За сайн байцгаана уу та бүхэндээ шинэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийнхаа дугаараар би та бүхэндээ гадны орны хүмүүсийн англи хэлээр ярьж байгаа хүмүүсийн маш их ашигладаг. Гэхдээ хоёр дахь хэлээр ярьж байгаа хүмүүсийн төдийлөн их сайн ашигладаггүй өгнүүдийг хэлэх гэж байна. Гэхдээ энэ бол маш энгийн өдөр тутмын ярианд хэрэглэгддэг үг байгаа. За ингээд ярианда орцгоё. Хичээлдээ орцгоё. Чихэнд ингээд нэг сонсоход зөөлөн тийм ээ хатуу биш эдгээр өгнүүдийг хэлсэн тохиолдолд таны англи хэлж юмш сайн одоо юу гэдэг дундаас дээшээ төвшинж юм байна гэдгийг илэрхийлж байдаг тэрхүү өгнүүд байгаа. Их тийм хатуу орчуулганы биш гэсэн үг шүү. За эхний үг нь hands on. За энэ helpful гэж хэлдэг те helpful. She's very helpful. She is very helpful. За энийг оронд нь hands on гэж хэлж болно. Энэ болохоор тусархаг одоо ингээ гар бие оролцдог гэсэн үг байгаа шүү. Although she's our boss, she's very hands on. Although she's our boss, she's very hands on. Тэр эмэгтэй хэдийгээр манай захиралч гэсэн, дарагч гэсэндээ маш тусархаг, маш их гар бие оролцож өөрөө их тийм оролцдог шүү гэсэн утгатай үг байгаа. За дараагийнх нь you can tell гэдэг нь болохоор бас л одоо англи хэлээр ярьж байгаа хүмүүсийн их хэрэгэлдэг үг байгаа. Харин манайхан болохоор нэг тэгж ашигладаг тийм. You can tell, right? You can tell. Харж байгаа үсттэй чи хэлж болохоор байгаа бидтэй гэсэн үг тийм ээ. За жишээнээс хаавал илүү ойлгомжтой болох байх. You can tell she's a very good chef. You can tell she's a very good chef. За энэ болохоор чи түүнийг маш сайн тоогооч гэдгийг хэлж болохоор байгаа биз харж байгаа биз гэсэн үг. You can tell, right? Чи хэлж мэдгээр байгаа үстэй болж байгаа үстэй тийм ээ гэсэн утгатай байгаа. За дараагийнх нь the way you are, the way she is гэдэг нь болохоор түүний байгаа байдал, чиний байгаа байдал. The way you are гэх юм бол чиний байгаа байдал. Эсвэл the way she is гэх юм бол түүний байгаа байдал тийм ээ. You can tell from the way she is. You can tell гэдэг нь болохоор хэлж болохоор байна, харж болохоор байна гэжсэн бол the way she is гэдэг нь болохоор түүний байгаа байдлаас харж болохоор байна тийм ээ. The way she is. Энийг болохоор нэг нэгээр нь орчуулахаасаа илүү бөөнөр нь орчуулах хэрэгтэй шүү. За ингээд хэллэг учраас нэг нэгээр нь салгаж орчуулж болохгүй. I can tell she really loves him from the way she is. Энэ болохоор тэр эмэгтэй байгаа байдлаас тэрхүү эрэгтэйд маш их хайртай гэдгийг нь хэлж болохоор байна гэсэн утгатай өгүүлбэр байгаа байдлаас нь тийм ээ. Ярианда ихэвчлэн маш их хэрэгэлдэг өгнүүд байгаа шүү. За энэ хичээл бол маш хэрэгтэй одоо практик дээр суурилсан хичээлүүд дээр одоо онлайн ч юм уу эсвэл сургалтын төвөдөр нэг заагаад байдаггүй. Яг гадаадд орчинд нь очиж мэдэрдэг тийм өгнүүд байгаа учраас та бүхэн маань энэ өгнүүдийг маш сайн сураад аваарай. Тэгээ дараагийнхаа кинон дээрээс ч юм уу дуунаас ч юм уу бусад найзуудынхаа ярьж байгаагаас сонсох юм бол сонсоод ингэдэгээс юм биш үү? Би яад өмнө мэдж байгаагүй юм бэ? Анзаардаггүй байсан юм бэ гэвэр бас санагдах байх. It is totally you. It's totally you. Энэ болохоор за чийл тэгэндээ гэдэг жагаа байхгүй. За би жишээлх юм бол ингээд за магадгүй ингээд цагаан дайшинцтай тэгэнгүүт хүн харчаад wow it is totally you гэдэг юм бол чиний л өмсөх хувцас байна да тийм ээ. За эсвэл би гинтхэн ингээд зугаалгаар явахаар болчлоо. Эсвэл би энцгийш ажиллаа солилоо. Би инглээ тэглээ гэд ингээд хэлэнгүүд so you it is totally you. Чийл хийндээ энэ чиний л хийх ажилдаа гэж хэлж байгаа шүү. I can tell this dress is totally you. Go for it гэдэг үгага дараах нь тэгэлдээ хийлдээ би чиний талд байгаа шүү гэсэн утгатай бас үг байгаа. Би одоо англи хэл сурлаа. I'm going to learn English гэдэг нь go for it. Тэгэлдээ хийлдээ гэсэн үг байгаа шүү. This was your dream for last 2 years. You should definitely go for it. This was your dream for the last 2 years. Өнгөрсөн 2 жилийн туршид энэ чиний мөрөөдөл байсан. Чи үнийг хийх хэрэгтэй гэж хэлж байна тийм ээ. За дараагийнх нь болохоор I'm obsessed with it. За энэ болохоор би энэнд маш их дурлсан, хайрлсан, донтсон гэсэн үг байгаа шүү. Яг махалж орчуулбал I'm obsessed with her гэдэг юм бол за дуртай дуу чинь тий гайс сонсоод I'm obsessed with her гэдэг юм бол би тэнд маш их дуртай. Тэр надад маш их таалагддаг гэсэн үг байна.
I saw a picture of this car and I'm obsessed with it. I saw a picture of this car. Би энэ машины зургийг хараад надад маш их таалагдсан. Би бүр донтсон гэсэн утгатай үг байна шүү дээ. See it in person. See it in person. За энэ болохоор биеээр харах. It's different when you see it in person. It's much nicer when you see it in person. За энэ болохоор амьдаар харах, биеэр харах гэсэн үг байгаа шүү. За дараагийнх нь meet in person. Meet in person. See it in person гэдэг нь амьдаар харах гэжсэн бол meet in person гэдэг нь болохоор уулзах гэсэн үг байгаа. Хин нэгэнтэй очиж уулзах, онлайнаар биш, утсаар биш, имэйлээр ямар нэгэн хотой зайнаас биш амьдараа уулзахыг meet in person. I believe this isn't the first time I'm seeing him in person. I believe this isn't the first time I'm seeing him in person. За миний бодлоор бол би түүнийг анх удаага харж байгаа гэж бодохгүй байна. Би өмнө нь уулзчихсан баха гэдгийг тойроо утгаар хэлж штт тийм ээ. Гэтэ энэ бол маш энгийн хэллэг. Энэ өгүүлбэр энэ иймэрхүү үгийг бол маш их хэлдэг. I would love to. I would love to. За жишээлх юм бол do you want to come for dinner tonight? Чи өнөөдөр орой хоолнд орохоор ирэх үү? I would love to. I would love to go see and meet him in person. I would love to go and meet him in person. За жишээлх юм бол би очоод түүнтэй уулзахыг хүсэж байна гэсэн утгатай өгүүлбэр. I would love to go би очоод and meet him in person. Тийм үү? Биеэр уулзахыг хүсэж байна гэж хэлж байна шүү дээ, тийм ээ. Дараагийнх нь let's see how it goes. Let's see how it goes. За энэ болохоор харж л бай гэсэн үг байгаа шүү заа. За ямар нэгэн юм тохиолдлоо, эсвэл хэн нэгэн юм шийдвэр гаргалаа гэнгүүт та магадгүй дотоод дуртай ах юм бол let's see how it goes. Харж л бай тийм ээ. За эсвэл бол мөрийг тавилаа тийм ээ. Тэгээд за боддоор яг юу болохыг харж хийх хүсэх юм бол let's see how it goes. За харж л бай гэсэн утгатай үг байгаа. Дараагийнх нь болохоор show up гэдэг үг байгаа. Show up гэдэг нь болохоор ирэх гэсэн үг байгаа шүү. Айгуу сонирм байгааз. Did Bolro showed up yesterday? Did Bolro showed up yesterday? Болроо өчтөр ирсэн үү? Ирсэн үү гэсэн үг байна шүү дээ. Дараагийнх нь болохоор end up. Эцэстэн гэсэн үг байна шүү. Эцэстэн. За өгүүлбэрээс харахад did Bolro end up showing up? Did Bolro end up showing up? Энэ нь болохоор эцэстэн Болроо ирж таарсан уу? Яасан бэ гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. End up showing up. How did it end up? Яаж төгссөн бэ? Дараагийнх нь үг нь болохоор хэрвээ та бүхэнд энэхүү хичээл таалагдж байгаа бол subscribe хийгээрэй, лайк дараарай, тэгээ найзтайгаа share хийгээрэй. За дараагийнх нь болохоор I gotta tell you. I gotta tell you. I gotta tell you гэдэг маань болохоор би чамд хэлэх хэрэгтэй юм болсон, тийм юм болсон, тийм ээ. I gotta tell you this. Гэлтэй л да тэгэнгүүт энэ болохоор би чамд энийг хэлэх хэрэгтэй байна гэсэн. I gotta tell you he couldn't make it the other day. I gotta tell you he couldn't make it the other day. Би чамд хэлэх хэрэгтэй баха. Тэр дээр ирээгүй, эртээр ирээгүй. The other day гэдэг маань болохоор эртээр гэсэн үг байгаа. Тэгээд эртээр сонир багц. За тэгэхээр бид нар ингээл ярианда маш янз бүрийн үг хэрэгэлдэг шиг одоо англиар ярьж байгаа ч гэсэндээ ярианыхаа хэл дээр энэ мэдчлэнгээр бидний одоо ингээд орчууд сонсож байгаагүй та хэрвээ гадны орнуудад амьдарч байгаагүй л бол орчууд сонсож байгаагүй маш олон тийм сонин үгнүүд байдаг. Тэгэхээр би энэ хичээл, дараагийн хичээл, тэрний дараагийн хичээл дээр нэг иймэрхүү бас сонирхолтой тэгээд нэг юм сонсууштай, мэдүүштэй яг л гадны орнуудад өөрөө очиж байж мэддэг тэрхүү хэлбэрүүдийг бас заавал та бүхэн маань илүү сайхан мэдлэгийг чинь тэлж өгөх юм болов уу гэж бас бодсон. Тэгээ бас дээрэс нь тийм уйдгартай дөрөв бий биш тийм ээ яриа. За back then гэдэг нь болохоор доодтой гэдэгтэй яг адилхан аль дээр гэсэн үг байхгүй. Доодтой гэдэг чинь болохоор эртээр гэжсэн бол дээр өдөр гэжсэн бол дээр гэдэг жишээ дээр ирсэн үү цаадах чам. Did he showed up the other day?
За эсвэл back then гэдэг нь бол бас л дээр гэсэн үг шүү. За яг л адилхан утгатай. Back then the other day яг адилхан. Хамгийн сүүлийн үзэх болохоор өнөөдрийн үзэх үг topic of the conversation. Topic of the conversation энэ болохоор ярианы сэдв. She was the topic of the conversation. Тэр эмэгтэй өнөөдрийн ярианы сэдв байсан. I couldn't make it the other day. What was the topic of the conversation? Би дээр очиж чадаагүй. Ярианы сэдв юу байсан бэ? Яг ярианы сэдв гэд маш сүржин байдлаар ашиглаж байснаас энгийн юмнууд дээр бас их ашигладаг үг байгаа шүү. За ингээд wrap up гэдэг монголчуудэрээ одоо төгсгөё гэсэн үг байгаа. Та бүхэндээ энэ хүүгнүүд маань таалагдсан байх. Тэгээд дахин хэлье. Та бүхэн маань таалагдж байгаа бол subscribe хийгээрэй, найз нөхөдтэй share хийгээрэй. Бас энэ видеонд лайк дарж намайг дэмжээрэй гэж хэлмээр байна. Дараагийн хичээл дээр дахин уулзлаа. Түр баяртай.